амьдрал хөвөрсөөр амьдрал үргэлжилсээр их захгүй хөвөрөх хүн урсгалын энэ их хүч юунд захирагдана вэ? Энэ их хурдыг юу зохицуулна вэ? Энд ямар нэгэн үл үзэгдэх хүчин зүйл үгүй. Энэ бүхэн хуйлд захирагдаж, энэ бүхнийг хуйлд зохицуулж бид хуйлд нийгэмд амьдардаг. Бидний сонгосон хүмүүс бидний нэрийн өмнөөс хуйлыг баталдаг учраас бид хүндэтгэн дагдаг. Бидний хүсэл эрмэлзэл бидний эрхийг хамгаална гэж итгэдэг учраас татвраан цаг тухайд нь төлж нийгэмдэн хувь нэмэр оруулахыг хичээж амьдардаг. Энэ бол бидний үндсэн хуулиндаа тунхагласан хүмүүнлэг эргэний ардчилсан нийгэм. Хүмүүнлэг эргэний ардчилсан. Орой мэдээгээр сонссоор байгаад элдэл болсон эдгээр үг уг нь бидэнд хамгийн үнэтэй үгс. Гэтэл мөнгө, эрх мэдэл, танил тал гэсэн үгс манай нийгэмд хаанчлах болж бид ч үүнд бүр дасахын цатаа болжээ. Монгол орон сүүлийн 8 жил хүмүүнлэг эргэний ардчилсан нийгмийг цогцлох зорилготой хуулийн засаглал, мөнгө, эрх мэдэл, танил талын хүчинд дулдуйдсан хуулиас гадуур асар нарийн зохион байгуулалт бүхий авилгын бүлэглэлүүдийн хооронд тэмцэл өрнөлөө. Хэрв эргэний хамгаалж чаддаггүй бол, эргэндээ үйлчилдэггүй бол, эргэдэн нийгмийн асуудлаа толгойдоон шийдвэрлэдэггүй бол, эргэдэн хийж буй ажил бизнес гай болдог бол тэр хуулийг даган мөрдөх биш хогийн савнд хийх хэрэгтэй. Ийм ч учраас ардчилсан нам эргэний эрх, эрх чөлөөг хамгаалж, хөгжлийг дэмжин, авилгаас ангид ажиллах чадвартай засаг, хүмбэр, ижил, албан тушаалаас үл хамаарч, хуулийн өмнө хариуцлага хүлээдэг шударга шүүхийн тогтолцоо, мэргэжлийн бүртэмжтэй, захимдсан нийтийн албыг бэхжүүлэх цогц шинчилэл хийх арга замуудыг тодорхойлсон мөрийн хөтөлбөр боловсруулжээ. Өсөлтийг өрх бүр дурайтай ээл мөрийн хөтөлбөр дөрвөн арга замаар Монгол улсын хуулийн засаглалыг бүрэн шинчилнэ хэмээн зарлаж байна. Иргэнийн хамгаалдаг хууль, иргэнийн үйлчилдэг засаглал, иргэнийн шийддэг нийгэм, хөгжлийг дэмждэг хууль. Иргэний хамгаалдаг хууль. Ардчлал оршин байгаа эсхийг нэгэн зүйлээр таньж байна. Хуулинд дарагд үйлчилж байна уу? Иргэнд үйлчилж байна. Харамсалтай нь хууль даргад үйлчилдэг болсныг харуулсан гутамшигт үйл явдлууд шил дараалан тохиолдох болно. Ардчилсан нам үүнийг таслан зогсоож, иргэдийнхээ талд зогсож, иргэнийг хамгаалах бол. Иргэний хамгаалахын тулд үндсэн хуулийн цэцийг иргэний үндсэн эрхийн баталгааг хамгаалах чигүүрэгт нийцүүлнэ. Үндсэн хуулийн шүүхийн төвшөнд ажиллах үед шинчиллийг хийнэ. Шүүгч, прокурор, өмгөөлөгчийн мэргэжлийн үйл ажиллагааг хараат бус бие даасан байдлаар явуулах хууль эрх зүйн болон зохион байгуулалтын баталгааг бий болгох. Прокурор болон өмгөөлөгчийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад үүсдэг тэгш бус байдлыг арилгана. Өөр жишээ нь манай хууль шүүх одоо хүчний байгууллагууд маань үндсэндээ иргэндээ үйлчилж чадчихна. Ер нь тэр этгээл одоо хуулийн байгууллагуудын нэр томьёо нүрт буруу явж байгаа шүү дээ. Уг нь бол иргэндээ үйлчдэг үйлчлэгийн байгууллага шүү дээ. Одоо цагдаа, аюулгүй тэмцэх газар, одоо тэгэл энэ прокурор, шүүх, тийм ээ, тэрнүүдийн эрхийн газар бүгд иргэнд үйлчилдэг төрийн одоо институтуд байх хэрэгтэй байхгүй. Гэтэл өнөөдөр зүгээр хүчний байгууллага гэдэг нэр томьёотой хин нэгнийг хүчрхийлдэг, хин нэгнийг дарамгуйлдаг, дарамталдаг ийм хэлбэрийн байгууллагуудад хувирчихсан. Нэг бол багы цэрэгцсэн, хах цэрэгцсэн дарамгуйлын тогтолцоог өлчөд байна шүү. Тэгэхээр үгүй ма энэ бүх төрийн энэ одоо бидний нэрлээд байгаа хүчний гээд байгаа байгууллагууд маань энэ бол иргэнээ хамгаалдаг тийм ээ. Иргэндээ үйлчилдэг ийм одоо төрийн байгууллага байх хэрэгтэй маа. Иргэнийхээ талд байгаа дандаа хүч гүйддэг. А нөгөө талд байгаа болохоор төртөг үйл ажиллагаанд хавсайдаж иргэнийг дээрлэх чийдэг. Энийг болио. Шүүн таслах ажиллагаа болон хэрэг хянан шийдвэрлэх ажиллагааны явцад прокурор, өмгөөлөгч, ижил тэгш байя. Энэ харьцааг нь ойртуулъя гэж мөрийн хөтөлбөртөө туссан. Иргэнийн хамгаалахын тулд хохирлыг мөнгөөр нөхөн тооц гаргачлалыг хууль тусгана. Хохирлыг барагдуулах үндсний тогтолцоог сайжруулж, шин төвшөнд гаргана. Шүүхийн шинжилгээ, шинжээчийн үйл ажиллагааг хариуцлагатай ил тод нээлттэй болгож, бие даасан, өрсөлдөөнд, сонголттой, мэрэгжлийн шинжээч лаборатори бүхий шүүх шинжилгээний тогтолцоотой болно. 12-16 онд одоо гэрчийг хамгаалдаг хуультай байсан. Гэрчийг хамгаалдаг бүлөтэн төрийн байгуулалтаа тахрын алба гэдээ байсан тийм. Тэгээ өнөөгийн ерөнхий тарч хэлийн дахрын албад татан болгаад гэрчийг одоо хамгаалдаг эрх зүйн орчин байхгүй болгоцсон шүү дээ. Тэгэхээр шүгэл хүлээгчийг ажиллах нь болохгүй. Гэрч шүгэл хүлээгчээр бол одоо ажиллах нь тийм үү. Гэтэл өнөөдөр зөвхөн гэрчийг одоо хамгаалах орчныг устгаа зогсоогүй өнөөдөр аливаа айлгалын одоо гэмтрийг илчилсэн, ил тод болгосон, одоо өөрөчлөөд одоо шүгэл хүлээсэн тэр иргэнийг
хамгаалж орч өнөөдөр Монгол талаг байна. Тэгэхээр тэр иргэнийг хамгаалж чаддаг байж гэж тий. Тэр аливаа шудраг үнэн асуудлыг гаргаж тавьж чадсан тэр иргэнийг хамгаалж чаддаг байж гэж нус орно. Шудрагаас тогтсон шүү дээ. Ардын нам тахны албаг татан болоод орон дотоодын зэрэг байгуулсан. Цэрэг айрам гэдэг нь зэвсэгээрээ дайсантай тулдаг. Дотоодын зэрэг гэхээр зэвсэгнийх нь үзүүрд Монгол улсын жир иргэн зогсож байгаа хэрэг. Гэрчэд хохирчэд жир иргэнд үйлчлэх тахны албаг татан болоод даргаыг тогтолцоогоо хамгаалах дотоодын зэрэг байгуулж байгаа хэрэг. Ялгаа өрдөөлээ. Хуулийг яаж жирийн хүмүүс ашигтай хэрэгтэй тэднийг өмгөөлөх хэмжээний одоо тогтолцоо болох вэ гэдэг дээр л энэ мөрөлдөлбөрийн мөн чанар оршин тогтнож байгаа. Монголын төр ямагт иргэний яллахын эсрэг байх ёстой. Энэ бол ардчилсан намын тулгуур бодлогын нэг. Цагдаа бол иргэнийн хүч хэрэгэлдэг дарга нарын бороо хөвш. Эмч багштай ижилхэн иргэнд үйлчилдэг байгууллага. Энэ үзэл санаа ардчилсан намын мөрийн хөтөлбөрийн амин сүнс. Хууль сэхүүлэх байгууллагын үндсэн чиг үүргийг иргэдэд аюулгүй байдлыг үйлчлэгээ үзүүлэх зохион байгуулалтын иргэний болох чиглэлээр өөрчлөлт. Хууль сэхүүлэх ажиллагааг тусгай хуулиар зохицуулах. Хууль сэхүүлэгчдийн нийгэм эдийн засгийн баталгааг дээшлүүлэх. Ардчилсан нам 2012 онд 100 мянган хүн тутамд нэг цагдаагийн хилс байгуулах шийдвэр гаргасан. Энэ бол татваран цалинддаг иргэддийн цагдаагийн хүчлэгийг ойлтуулсан ажил. Жуулчдад үйлчлэх оюутан цагдаа, үр хүүхдийн сайн сайхны төлөө цаг цаваан зарцуулах эсвэл полицгээд цаг хугацаагаар шалгагдсан оновчтой ажлуудаан улам сайжруулах шийдлүүдийг мөрийн хөтөлбөртөө тусгажээ. Хар тамхи, хүн худалдах, мөнгө угаах, цахим орчинд үйлдэгдэх зэрэг улс дамнасан болон зохион байгуулалтаа гэмтрэхтэй тэмцэх албыг мэргшүүлж, чиг үүргийг зааглан гадаад хамтын ажиллагааг нэмэгдүүлнэ. Хүүхэд эмэгтэйчүүдийн эсрэг хүчирхийллээс урьдчилан сэргийлэх, гэр бүл, сургуулийн орчинд хүүхдийн эрхийг хангах, ажлын байран дахь бэлгийн дарамттай тэмцэх тогтолцоог боломжсрангуй болгоно. Тэгээд зүй ёсны төр бизнесийг хамгаалдаг тийм. Ямар нэгэн зүйлс халтлагаас хамгаалдаг. Тийм одоо хөгжлийн дэмжсэн тийм төрлийн байгуулалттай байх юм уу гэдэг. Энэ асуудал бол туйлын чухал юм а. Тийм учраас энэ хуультай Монгол гэдэг заалт дээр бид дөрвөн зүйлийг бол олж шаруулсан. Дөрвийн нэг жишээ нь одоо иргэний хамгаалдаг хууль орчинтой улс орн бай. Дөрвийн хоёрт нь иргэндээ үйлчлдэг тийм ээ. Тийм засгалтай улс орн бай. За гуравт нь иргэний тэр одоо хуулийн орчныг тэр хууль одоо тэр хэлтийн байгууллагын тэр удирдлагуудыг шийддэг тийм нийгэм бий болгоё. Дөрөвт нь аливаа хөгжлийг дэмждэг хууль хэлтийн байгууллагатай байя. Боомлдог биш. Хязгаарладаг биш. Дарамтладаг биш. Тэрдгийг авилгалыг хөгжүүлэн дэмждэг биш. Харин авилгалыг таслан зогсоодог. А тэр аливаа хууль бас одоо дарамт шахалтыг одоо зайлуулж чаддаг. Тэр хууль бас аливаа дарамт шахалтанд эргэд бизнесийн байгууллагуудад оруулдгуу тэрнийг хамгаалж чаддаг. Тийм одоо хууль орчныг бий болгоё л гэж. За бид бол энэ хууль шүүхийн салбарт байгаа ашиг сонирхлын зөрчлийг ил тод мэдээллий хэрэг хэмжээнд оролцож байгаа өмгүүлэгч, шүүгч, прокурор ашиг сонирхлын тусгай мэдүүлэг бөглөөд энийг хавсрагтай хамт хэргийн материалд шүүхийн танхимд байлгадаг байх энийг нь иргэн үзээд татгалзах энэ боломжийг нээлттэй болгохоор ийм зорилгыг төшөөсөн. Инснээрээ шүүх хууль зүйн салбарт ашиг сонирхлын зөрчил ил тод болно. Үүнээс урьдчилан сэргийлдэг болно. Энэс татгалзах боломж нь бас иргэн хүнд ологдох юм аа. Иргэндийн үйлчлдэг засаглал ардчилсан нам улсын хурлыг цахим болгохон зарлаа. Иргэд цахимаар гарын үсэг цуглуулж тодорхой асуудлыг дэвшүүлсэн тохиолдолд улсын хурл, аймаг, нийслэл, сум, дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурл шууд авч хэлцэх хуулийг тэд батлахыг зорж байна. Ардчилсан нам төрд буглаж амжсан олон уваагүй уламжлалыг уг үндсээр нь таслан зогсоохон мэдэгдэж байна. Ховийн болон бизнесийн явц үйл хэшгэн хангахын тулд хууль тогтоох ажиллагаанд зүй бусаар нөлөөлж, хуулийг өөрсдийн ашиг сонирхолд нийцүүлж, засдаг явдлыг талсан зогсоох эрхцүүлэн орчныг бүрдүүлнэ. Татвар төлөгчдийн мөнгөөр хэрэгжүүлдэг сонгогчдийн сонлыг худалдан авахд чиглэсэн үр дүнгүй, үрлэгэн альва үйл ажиллагаа, төсвийг сонголт зориулан боловсруулах явдлыг талсан зогсоо. Төрийн өндөр албан тушаалтан нь ёс зүйн зөрчил гаргасан бол огцруулах, чөлөөлөх хууль зүйн үндсэлийг тодорхой болгох бие даасан хууль батлана. Төрийн өндөр албан тушаалтнуудад хариуцлах хүлээх тухай бие даасан хуулийг батлан гаргана гэж мөрөнгөлт утасгдсан байна. Өнөөдөр Монголд хуулийн хариуцлага дутуу байгаа юм. Сайд, дарга, ерөнхий сайд, их хурлын гишүүнд хүлээлгийн хариуцлага асуудал нь байдаггүй. Тэрнээс доош байгаа жирийн ажлын хийж байгаа төр албагчдыг бол хариуцлага тооцож болоод итдик. Дээрээ гүйдэл болохгүй, доороо суудлаа авахгүй гэдэг шиг
Төрийн өндөр албан тушаалтнууд нөрөө ёс зүйн болоод хуулийн хариуцлага хүлээхгүйгээр Монголд хуулийн шударга бас үйлчлэхгүй, тогтохгүй. Иргэний шийддэг нийгэм. Ардчилсан нам 2012 онд иргэдийн өргөдлийг нэгвүрчлэн авч үзэх зорилготой өргөдлийн байнгын хорог байгуулсан ч 2020 онд сонгуулийн өмнө татан буулгав. Ардчилсан нам энэ бүхнийг зүгээр хараад сууж чадахгүй. Тийм ч учраас иргэний нийгмийн асуудлаа шийддэг арга барил тогтолцоог сэргэн сайжруулах шийдлүүд боловсруулжээ. Асуух эрхийн хууль. Иргэний төрийн удирдах албан тушаалтнаас иргэний асуулга асуух эрхийг баталгаажуулах бие даасан хууль гаргана. Иргэддийн итгэж анхан шатны нэгжлэрийн асуудлаа шийдвэрлэх зарчмыг нутгийн удирдлагыг бэхжүүлэх, хотын засаглалыг сайжруулахад баримталж, орон нутгийн эрх мэдэл төсвийн боломжуудыг нэмэгдүүлнэ. Эрин сурвалжлах сэтгүүл зүй, чөлөөт олон ургалч хэвлэл мэдээллийн эрх чөлөөний баталгааг дээшлүүлж, хэвлэл мэдээллийн багц хуулийг батлан гаргаж, эрүүгийн тогтолцоогоор дарамтлах байдлыг зогсоо. Ардчилсан Монгол улсын төвхөнд анх удаа сэтгүүлчид үннийг ирснийхэн хариуд орны цаан суух цаалд эрүүгийн хуульд орсныг ардчилсан нам хизээж хүлээн зөвшөөрөхгүй. Иргэний бүртгэл, нийгмийн даатгал, эрүүл мэнд, татвар зэрэг төрийн үйлчлэгийг нутаг дэвсгэр засаг захиргааны нэгж харгалзахгүйгээр авах журмыг тогтооно. Сонгогчдын итгэлийг алдсан улсын хурлын гишүүнийг сонгогчдын саналаар эргүүлэн татах эрхцвийн боломжийг бүрдүүлнэ. Өвчлөгийг дэмждэг хууль. Эдийн засгийн эрх чөлөө бол ардчилсан намын Монгол оронд авчирсан хамгийн том өөрчлөлт, шинжлэл билээ. Эрх чөлөөндөө эзэн болсон монголчууд эх орноо өдий дээтэй авч яваа эгэл баатрууд билээ. Ардчилсан нам 30 жилийн өмнө тэмцэж байж олж авсан энэхүү олуутан хамгаалахын тулд өвчин төвлөрсүүлэхийн тулд дараагийн шатны зорилтуудаан ард түмэндээ танилцуулж байна. Аж ахуй эрхлэх, үйлдвэрлэлийг дэмжихэд холбогдох хууль дүрм журмыг тогтвортой, ойлгомжтой байх хууль зүйн цогц шинжилэл хийнэ. Худалдаа арилжааны харилцааг зохицуулсан бие даасан хууль батлан хэрэгжүүлнэ. Татвар, төрийн хяналт шалгалтыг иргэн хуулийн этгээдэд зөвлөх, боломж олгох, дэмжих чиглэлээр шинжилэн зохион байгуулна. Төрөөс зохион байгуулах аливаа төсөл тендерийн сонгон шалгаруултыг авилах сонирхлын зөрчлөөс ангид олон нийтэд ил тод болгоно. Иргэд аж ахуйн нэгжийн төрөөс авах үйлчилгээг бүрэн цахим хэлбэрт шилжүүлнэ. Цахим өргөдөл гомдлын 11-11 төвийн үйл ажиллагааг сэргээнэ. Ардчилсан намын бий болгосон түүц машин, нэмэн өртгийн албан татварын буцаан олголт гээд одоо ч жирийн иргэний цагийг хэмнэж орлогыг хамгаалсаар буй шийдлүүдийг улам сайжруулах. Шин арга зам, шин технологи нэвтрүүлэхийн тулд өрх бүр өсөлт хэмээх мори хөтөлбөрөөр танилцуулж байна. Хууль дээдлэх ёсон бол засаг төр барих урлаг, хүн зон амар чимэр амьдрах үйн арга ухаан мөн. Ардчилсан үндсэн хуулийн ихийг баригч Бирагийн Чимэд. Хууль ёсоон дээдэлдэг эртний их уламжлалт Монголын ард түмнээн амар чимэр амьдруулах арга ухааны олон түүхэн үүрэг ардчилсан намд бий. Ардчилсан нам даргаыг хамгаалах биш, иргэдийн эрхийг, эд баялагийг, хийсэн бүтээснийг хамгаалах хуулийн шийдлийг санал болгож байна. Эхэлснээ гүйцээж, нийгмийн шударга ёсыг ямар ч эрх мэдэлтэн ганхуулж чадахгүй бат тогтолцоо болгох чин ирмэлцдэл, ажлын туршлага бидэнд байна. Ардчилсан нам өнгөрд орлог өргөхөр өсөлт. Та албан амны ажлаар хилийн чандд зорчиод ирсэн бол иргэнийхээ үүргийг заавал биелүүлж, хил гайл дээр мэдүүлэх эрүүл мэндийн асуумжийг үнэн зөв бөглөөрэй. Хэрвээ та коронавирусын халдвар тархсан орноос ирж байгаа бол эрүүл мэндийн үзлэгт заавал хамрагдаж, шинжилгээ өгч, шаардлагатай бол хариу гартал тусгаарлагдах нь түмний төлөө төрөөс авч байгаа арга хэмжээ гэдгийг мартаж болохгүй юм. Таны болон танай гэр бүлийн хайртай дотны хүмүүсийн тань эрүүл мэнд таны хариуцлагатай байдлаас шууд шалтгаална. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз Монгол улсын иргэнийхээ үүргийг энэ онцгой цаг үед хариуцлагатай биелүүлэхийг үзэгч танд сануулж байна.